Энд бол одоо 4.15 20 жил одоо энд авч байгаа. Одоо даазан тэр байж байна. Даазан 3,000 авч байна. Хайш хөнгөн цагаан авч байна. 5,000 авч байна. Зис гуйл авч байна. Зис 20,000 авч байгаа. Гуйл 7,000 авч байгаа. Автокулдаторыг авч байгаа. Автокулдаторуудыг бол ампер авч байгаа. Тэгээ төмөр авч байна. За ер нь одоо сумдууд бол бүгд одоо энд авдгийг бол мэдж байгаа. Тэгээд өшөө бас мэдэхгүй усуд байгаад энэ гэсэн одоо энэ мэдж байгаа боинтог одоо энэ чинь боинтог баруун талд байж юм аа. Тэгээд та бүгд одоо хоёр дахь түүхийд энд асарч өгч байгаарай. Ахын одоо энэ чинь за 2013 оноос хойш одоо энэ хог хаягдал дээр бол ажиллаж байгаа. Монголын нэг хог хаягдлын холбооны мэрэгсэн холбооны гишүүн байгууллага байна. Аймагтаа бол одоо ганц байгаа одоо манай хэд байгаа. Хуванцар сав ундааны савууд нөгөө нэг юутэй зөөлөн хатуу хуванцарч хоёр байгаа шүү дээ. Тэгээд тэр хоёр хуванцар холинг авч байгаа. Тэгээд хайл шөнгөн цагаан аккумулятор одоо нөгөө одоо хайдж бол яадаг нөгөө компьютерд бас давхар авч байгаас. Тэгээд одоо энэ лаазуудыг бол авж гин. Энэ сая одоо ингээд одоо замдаа явж одоо худалдаж авдагчсан ингээд яхад аваад захаас сая ийшээ нааш орж их ордоо ингээд 2-3 багтанд байрал ороод ирж байгаа яах. Энэ одоо яах. Годомд шивж байгаа чинь ингээд баялаг шүүдээ одоо мөнгө байгаад бас сүүлж ингээд ганц нэгэн түгээд авчраад тэгээд энэ лүгээ ингээд адилхан худалдаж авдаг юм шиг ингээд тэгээд энэ лүгээ авчраад тавьчихдгийг. За одоо тэгээд 10 хоногтын дотор бол тэгээд 8-аас 10 тонн аккумулятор ачигддаг. Хүн бол хог гэж харж байгаа чинь нэг талдаа хог биш эдийн засгийн эргэлтэнд ороод нөгөө талдаа бол байгаль дэлхийд одоо аялдаг гэдгийг зайлуулж байгаа байхгүй юу? Өөртөө хацарч өгнө, дуудлагаар явна. 8831 8514 байнгын дуудлагаар явж байгаа утас. Байнгын авж байгаа утас нь. Одоо энэ хүмүүсүүд энийг бол хог гэж харж байгаа. Энэ одоо баялаг одоо дахин болсууж бүтээгдэхүүн болдог. Энэ бол одоо тийм учраас би бол шиллаад ингээд аваад сурцсан ингээд авч харж байгаа ингээд энд авчрал тавьчдгийг. Тэгээд нэр нь ингээд болоход айл болгонд нэг өөрөөсөө гарсан яг ингээд давхар бүтээгдэхүүнийг бол ангилдаг тий. Ангилаад яг нэг юм уутанд хийгээд одоо хуванцраа нэг саунд, шилээ нэг саунд хийгээд ингээд тус тусанд тавьчих юм бол авж байгаа байгууллагадаа ч амар тийм учраас энэ ангилж хөвсцөөл гэж юм байна л да.